Сайн гэж шууд тасалснаа шууд баригдуулчихлаа шүү дээ. Аа, юу яриад замгүй. Та мэдээг үзсэн юм уу? Яг гэж хэлээ. Гэмэчл. Аа, дэлгэц. Харагдчих. Харагдчих хэлсэн үү? Аха. За хөө. За танаа сургууль дээр юу зүйн? Манай сургууль дээр үү? Сайн багш нэрээ миний яаж тасгаа? Ямар юм асаа? Миний яаж тасгаа? За. Боловсролын газраас илүү. За. Йоо, амарис. Тэр. Надад л амарис. Амар амархан байв. Үгүй. Би тэнд рүү тэгж байгаа материалыг явуулах уу? Яг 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 зөв болов байх. Гой шивэд явуулбал бүр гоё юм. За яг зургаар нь чамаг явуулчих цааш. За. За эхлэе да 7 минут өнгөрсөн байна. Өнөөдөр хөтүүлээ гарцсан илүү дэлгүүрүүлж хоёрыг хоёулангийн хамтд нь үзэж дуусгана. Аа энэ рекорд ийм нэг баах явшилсан л миний явшилсан юутай л рекорд болох юм бэ. За, дэлгэц харагдаад энэ гарцтай хитэн бодлогонууд нүдэнд нь харагдаж байна хөөхтүүд ээ. Харагдаж байна. Оо, хөөсөө нэг л танил бодлого. Аа тэглэгөө яха. Та яг бодуулж ирсэн бодлого. За за. Бодуулаг үг бодуулах юм уу? Яах юм бэ яах? Ялгаа байхгүй шүү дээ. Адлах юм зам. 10 чадхаас хойш. Хөөш 12-ноос хоошо ороогүй тэгж яад одоо орж байгаа юм уу? Ким бэ? Гэвгүй бид нар. Тэ. Оо тийм аа. За өнөөдөр хиймийн өрөлийн гарц. За энэ хүүхэд ингээд орж ирэх гээд ингээд адмит хийж байгаа та нарт харагдаж байна дэлгэц. Хм. Энэ бүтнээр нь л харагдчихдээ юм шиг байна тий. Би нөгөө нэг яг цаад хүмүүст яаж харагддгийг бас сайн мэдэхгүй болохоор. Яа, гарц. За, урвлын гарц гэдэг нь юу хэлдэг юм бэ гэхээр за. За ийм гэсэн үг хөөхдөө. Одоо бид нар урвлаар ямар нэгэн бодисыг тодорхой хэмжээгээр үүснэ гэж яг урвлын тэгштгэлээр тим грам бодис үүснэ, ийм грам бодис үүснэ гэд яриад байгаа. Тэрийг бол бид нар онлайн масс гэж хэлдэг. За онлайн хэмжээ. Заавал массыг хэлэхгүй нэ тедэн моль бодис үүснэ гэд хэлж байгаа бол тэр онлайн хэмжээ. Тедэн литр бодис үүснэ гэж бодоод болж байгаа маань тэр бас онлайн хэмжээ ахгүй юу? Тедэн грам маста бодис үүснэ гэж байгаа маань бас л яах нь онлайн хэмжээ урвлын хэсгэлээр тооцож авсан байна. За тэгвэл яг тэр онлайнлороо тооцоод нэг тедэн литр эсвэл тедэн грамыг гаргаж авнаа гэд зориод хэрвээ яг 20 грам бодис гаргаж авнаа гэж бодцоод тооцоолоод 20 грам бодис гаргаж авсан бол тэр урвал 100% амжилттай биелж явагдсан буюу 100% гэсэн үг байхгүй юу? А гэтэл бодит байдал дээр яг энэ онлайн 20 грам гаргаж авъя гэд тооцоод бодисудаа ингээ хэмжиж аваад туршилтаа явуулахад бодит байдал дээр онлайн хэмжээнээсээ бага хэмжээтэй. Жишээлхэн бол 17 грамм, 18 грамм, 19 грамм гэд арай багаар гарах боломжтой гэхгүй. Боломжтой ч хөө гарчдаг гэсэн үг. Тэнгүү тэр гарч иж байгаа хэмжээ маань энэ онлоор тедэн грамм, хэдэн грамм гэж тооцсноосо хэдэн хувийг нь эзэлж байгаа юм бэ? Хэдэн хувьтай биелүүлж чадсан юм бэ гэдгийг нь гарцуулдаг байхгүй. Тэр бид нар энд нь ээ бодитоор. За эсвэл энийг бодис биш шүү, бодит ийм туршилтын эсвэл ийм практик гэж алигээр нь хэлж болно. Ингээд илэрхийлээ битсэн байна гарц болдог аа. За энэ гарцыг бол бид нэр яаж болох вэ гэхээр туршилтаар юу буюу яг бодитоор үүссэн бодис юм асыг 100-аар үржүүлээд
амлынхаа масад хувааж олж байгаа маань бид нар одоо гарцаа олчж байгаа гэж ойлгож байна. Яг л ийм том ята гэсэн үг хэвгүй. Зүгээр гарцтай төстэй сэтгэлгээнүүдийг бид нар зөндөө олноор сэтгэж олно. За одоо энэ жишээг одоо байн авдаг болохоор энийг ярьчих. За өдөр жишээлх юм бол 5 км замыг гүөх ёстой гэдэл өөртөө шаардлага тавиад тэр маань бол чи яг онл ёсоор бол шаардлагасаар бол 5 км замыг туулах ёстой. Хэрвээ чи өдөр 5 км замыг гүйж чадсан бол даалгавраа 100% биелүүлсэн, өдрийн нормоо 100% биелүүлсэн гэсэн үг. Гэтэл над чиг яг одоо над чиг ингээл үсчихсэн, ядарчихсан. Өдөржингөө хичээл орчихсан байгаа залхуураа за болиё гэд 5 км-оос 4 км замыг нь явчих. Энэ 4 км замыг явсан гэдэг бол яг миний боддоор туулсан зам биз дээ. Энэ нь бол би өдрийнхөө нормыг хэдэн үеиг биелүүлвэ гэхээр би 80% хийж чадлаа. Миний гарц 80% байсан гэж сэтгэж болно. За багш та нарыг ингээд шалгалт аваад 30 онооны бодлого даалгавар шүү гэдэг нь та нар 30 оноогоо бүгднгийг нь авч чадвал яах нь 100% даалгавраа биелүүлсэн гэсэн үг. Та нар тэгээ бодит байдал дээр яадаг үлээ. Хуулаад хуулаад 27 оноо жишээлбэл хүрдэг гэж үзье л да. Тэгвэл энэ 27 мянган шалгалт нар хэдэн хувьтай авсан бэ гэвэл 90% гараад ирж байгаа. Нэг ийм л төсөөлөл, ийм л сэтгэлгээнүүд байгаа гэсэн үг. Гарцын бодлого бол нэх зовж зүдрээд аагаад бэрхшээгээд байх юм ерөөсөө шаардлага байхгүй. Бид нар үдийг тооцоолдог үйлдэлүүд дээр мэн ерөөсөө нэгхэн үйлдэл нэмчихсэн ийм л тасгал даалгаврууд байдаг. За тэгвэл одоо гарцынхаа бодлогыг хуулж авчирээд за энэ дээр байгаа нэгдүгээр бодлогыг хэдүүлээ. Бодож үтцгээе. За 19.6 грамм хүхрийн хүчлийг цайраар үйлчлэхэд хэдэн грамм ус төрөгч үүсэх вэ? Ус төрөгчийн гарц нь 94% гэдэг нь байна. Урвлын гарц нь 94% гэж хэлсэнтэй адилхан байдаг шүү. За багш нь жоохон суул яриад байна. Гайгу байна уу? Миний сонсогдож байна. Гайгу уу? Агай. За тэгэхээр хэдүүлээ хүхрийн хүчлийг хэлчихэж байгаа учраас хүхрийн хүчлийн дээрээс нь мас өгөгдсөн байгаа учраас нэгдүгürt бид нар энэ өгөгдсөн масаа яах ёстой вэ? Яах ёстой лээ. Ойлгом шилжүүлнэ яг зөв. За тэгэхээр хүхрийн хүчлийнхээ масыг олъё. Энэ маань 98 грамм-ийг хуваахан мол. За тэр доор хувааж байгаа нэгж бол үргэлж нэгийг илэрхийлдэг гэсэн. Тэгвэл 1 мол хүхрийн хүчил нь 98 грамм байж чаддаг гэсэн үг. 98 грамтай тэнцдэг гэсэн үг. Тэгвэл 19.6 грамм хүхрийн хүчил нь хэдэн мол вэ гэдэг энд Н-ийг болно. За хардаа та нарын 98-аас 19.6 чинь бараг 0.2-оор үржигдсэн байгааз. Тэгэхээр нёгийг бас та нар адилхан 0.2-оор үржүүлчихдэг байхгүй. Тэгэхээр эн чинь 0.2 мол болно гэсэн үг. За тэгэхээр бидний нөгөө анх өгсөн хүхрийн хүчлийн молийн том байна. 1.2 мол үзье. За тэгээд энэ цайрыгаа дараа нь яасан гэж байна. Цайр гинэ. Хүхрийн хүчлийн цайраар үйлчилсэн гэхээр хүхрийн хүчил цайр 2 урвалд ороод гоо гэсэн үг. За хүхрийн хүчил дээр цайрыг нэмлээ. За энэ урвалыг өмнө хилчилсэн тийм ээ. За хүхрийн хүчил бол хүчил. Цайр бол метал. Метал хүчил хоёр хооронд урвалд орохоро давс ба ус төрөгчийг үүсгэдэг. Ус биш шүү. Ус төрөгч. Яа. Ус төрөгчийг үүсгэдэг. Тэгэхээр давсан жишээлбэл юунаас тогтдгийм бэхээр металаас тогтно. Анионоос тогтно тийм үү. Метал нь манахаар цайр байж таарна. Цайр нь хоёр нэмэгдсэн нэгтэй. Анион нь манахаар SO4 байж таарна. SO4 нь хас хоёр зэрэгтэй. Инхэр энэний үр дүнд үүсэх бодисон цинкум SO4 гэд хэвэндээ бичигдэнэ. Тэгэхээр бид нар дээр урлын жишгэл дээр цинкум SO4 гэд ингэ бичижин. За нэмэх нь ус төрөгч ус гэж учраас H2 гэж үүсэн. За энэ урвал маань өөрөө тэнцсэн байгаа. Энийн урд нэгийг, энийн урд нэгийг, энийн урд нэгийг, энийн урд нэгийг бичнэ. За тэгвэл энэ маань 1 мол хэлж байгаа гэсэн үг. Цайр нь тэгвэл яг нь бас 1 мол гэсэн үг. Цайрын сульфат нь бас 1 мол гэсэн үг. Ус төрөгч нь 1 мол гэсэн үг. За тэгвэл өгөгдсөн хүхрийн хүчил маань 1.2 мол гэж байгаа. Олох ёстой ус төрөгч маань энд байгаа. Асуултын тэмдэгт байна. Тэгвэл одоо харьцаа бичиг гэсэн шүү дээ 3 дугаарт нь. 3 дугаар алхам маань. За тэр 3 дугаар алхам маань улаан дөрвөлжин дотор бичих гэж байна. H2SO4 ус төрөгч 2-ын молын тооны харьцаа нь нэгийг харьцах нэг байгаа учраас үргэлж молын тоон хоорондоо яд гэсэн үг. Тэнцүү байдаг гэсэн үг. Тэгвэл 1.2 мол хүхрийн хүчил юу вэ? 1.2 мол ус төрөгч үүснэ гэдэл ойлгож байна. Ингээ ус төрөгчийнхаа молын тоог олчлоо.
За өстөрөгчийн майлын тав нь 1.2 майл. Тэгвэл яаж тодорхой юм чи? За хажуу тийш явж байгаа юм байна. За тэгвэл өстөрөгчийнхөө одоо граммыг асуусан байгааз. Тэр өстөрөгчийн масса болох хэрэгтэй гэсэн. За өстөрөгчийн молекул масс нь 2 грамм их бахан мойл гэдэг. Өөрөөр хэлбэл 2 грамм өстөрөгч нь 1 мойлтой тэнцдэг юм болвол бидний нөгөө нэг үүсэх 2.2 мойл нь хэдэн грамм байг явадвал 4 грамм гараад ирнэ. 4 грамм өстөрөгч гарч ичин. За 4 грамм өстөрөгч чинь яг урлын тэгшлэлээр тооцсон учраас ямар очтой мас уу? Онлын мас уу? Бодит мас уу? Онлын. Онлын мас тийм үү? За онлын мас учраас энэ хэдэн хувьтай тэнцвэ? 100% тэнцэн тийм үү? Гэтэл урвал маань яадаг гэж байна? 94% л явж чадсан гэж үү? Тэгэхээр энэ дэр 94%-ийг орлуулаад яг бодитоор үүссэн өстөрөгчийнхөө масыг олоод авах боломжтой. MH2. Гэхдээ энэ маань яах нь вэ? Яг туршилтаар үссэн ус төрөгчийн масс буюу 0376 грамм гэтэл ингээд л болоо. Ийм бодлогыг бодоход. Тэгэхээр бидний хийдэг үйлдэл төр яасан байна? Нэг л үйлдлийг нэмээд өгсөн байгааз. За, тийм байна. Асуух юм юу байна? Юу багшаа наад тэр чинь 2 грамм 1 мол гэтнээ 1.2 За тий. Тэгээд 4-ийн цагаан дээр. Оо, уучлаарай, уучлаарай, тийм байна. 1.4 шүү, миний буруу. Тэгээд энэ ойл 376. Энэ хараа нөхөр тааш зүгээр автоматар хариугаа зээжилсэн гэсэн чинь шүү дээ. Энэ. Тийм байна. Энийг 4 грамм гэе яг алдах чинь, тийм ээ. Иймэрхүү хаан галдаа хүн гаргадаг шүү. Ялангуяа би нэлээд их гаргадаг бас. Тэгээд одоо бас яг тийшээ гоо. Тэг иймэрхүү алдаанууд нэр гаргана. Би нөгөө 11 оны яг ийм гацтай бодлого байдаг гэхгүй. 11 оны яш дээрээ би яаж исэн бэхэр яг нэг хэдчлээд нэг тоо гаргаад ирж байгаа гэхгүй 8.8 жил үү 11.2 жил үү. Ингээд тоо гаргаад ирж байгаа арай гэж нөгөө нэг би ингэж мойлоор боддгоо мас масаар боддог гэсэн болохоор их ядаргаатай боддог гэсэн гэхгүй мойлоор бодохоор цэжэр бодчихдаг. Тэгэнгүүт би ингээ арай гэж зовоол 11.2 гаргалаа гээл хариугаа ингээ дугуйлаа явуулсан байхгүй. Тэгээ шүн зүудлээс ирж байгаа байхгүй энийг алдцсан. Гарцсан 80% байсан гэдэг мартцсан тэнд бодлогын үлбэр дээр. Тэгэхээр энэ 11.2-ийнхөө 80%-ийг бодож болохгүй. Жишээлх юм бол дутуу явуулсан байхгүй тэр. Тэр тесттэй жишээлбэл би тэгээд алдчихая. Тухайд. Тэгээ иймэрхүү алдаанууд. Одоогийн гарц дээр яаж вэ? Ерөөсөө л нэг үлдэл нэмчихэж байгаа хэвчээ бидний хийдэг дээр. За тэгвэл одоо бүгдээрээ дөрөв дэх бодлогыг мод. Эннээс хоёр дахь одоо энэ дээр дугаарлсан байгаа хоёр гээд дугаартай бодлого бол яг ав айтлах бодлого байна. Уруулын тэгтгэл хүчээл бодчих бодлого байна. Тэгэхээр хэдүүлээ зөвхөн дөрөв дэх бодлогыг нь хамт бодъё. За энд яасан байна. 4 грамм бромыг илүүдл ус төрөгчтэй харилцан үйлчлэхэд 262 грамм бром ус төрөгч үссэн болвол бүтээгдэхүүний гарцыг тодорхойл гэсэн ийм даалгавар байна тийм үү? Өмнөх бодлогоч нь болохоор гарц нь нөгөгдсөн байсан болвол одоо та нар гарцыг нь бодож болох ёстой даалгавартай нүр тулж байна. За тэгвэл одоо 4 грамм бром бичсэн байгаа учраас хэдүүлээ. 4 грамм бромынхаа массыг олъё. Энэ зур энэ дуу орчих үед энэ бичлэлд. За тэгвэл бром гэж байгаа учраас бид нар бромынхаа молекул массыг олох ёстой. Бромыг бром 2 гэж бичдэг учраас бид нар массыг нь 160 гэж авах ёстой. 160 чинь 82-оор үржүүлж гарч ирсэн байгаа шүү. Тэрийг санаарай. За 160 грамм бром 2 нь 1 мольтой тэнцдэг юм бол 4 грамм бром 2 нь хэдэн мольтой тэнцэх вэ гэж бод. Тэр энийг бодохоор 4-ийн хувах нь 160 гэж явууц. За яг хөө энэ хэд тооч 40 тооцсон л байгаа шүү. Ер нь бол 40 тоогоо ийцэн. Тэгвэл 1-ийн хувах нь 40 гэсэн үг байхгүй юм чинь бас нөгөө бодвол. Тэгэхээр тэг 1025 байхгүй. Дөрөвд хуваавал тэг 120, нэгийг дөрөвд хуваавал тэг 125 байдаг да. Тэгвэл 40 хуваавал тэг 1025 мойл байхгүй. Гэх мэтлэр цээжээр бодож чатхаар дайны тавнуудыг танарт
яш тэр өгдөн шүү за. Тийм сэжэр бод чадхааргүй ядаргаатай тийм тоо өгдөггүй. Тэгэхээр иймэрхүү байдлаар сэтгэл сурчих юм бол цаг хугацааг та нар хэмжиж чаднаа. Биш э хэмнэж чаднаа. Аа. Өнгөрсөн хичээл дээр баг 30-аад минутын өмнө дуусгачаад гарцаа ярьчихгүй юугаа хийсэн юм те л гэж бодох юм. Тэгсэн бол өнөөдөр илүүдлээ яриа суучихгүй. Тэгэхээр өнөөдөр гарц илүүдлээ хоёулангийн нэр дуусгнаа гэж бодож байгаа. За тэр яах вэ? За промиг ус төрөгчтэй харилцан үйлчлэл зүйлсэн гэж. Тэгэхээр урлын тэгштлээ бич хэрэгтэй гэсэн үг. За энэ видео хичээлийг үзсэн хүмүүс чи овоо нойрыг хөрөх байх та те. Ийм нойрмууд гурж ярьж байгаа юм чинь те. Гэтэ миний нэг YouTube дээр та нарт хамгийн анхны хичээл дээр нэг хан академийн хичээлийг үзүүлж ирсэн шүү дээ. Тэрний хичээл бол бүр за амар намхан хаалттай зой бүр. А бүр амар намгүй мэрдэг шүү дээ. Би цаашаа намгүй. Би үзэж чаад баг унцдээ шүү дээ. Хавар гэдэг хичээл байх бах та. Гэхдээ яг өөрийнхөө зорилгын төлөө бол YouTube comedy биш энэ бол хичээлийн хичээл юм аа. Бичлэг юм аа гэж бодох үзье. За энд үүсэх бодсон бол Аш Пром ус төрөгч нэмэг зэрэгтэй Пром нь хасах нэг зэрэгтэй гэд ингэж бичигдэн. Тэр урлаа тэнцвэлүүл ингэж тэнцвэлнэ. За тэгээд тэнцвэлүүл Промын дор нэг мойл байх нь. За энэ нэг хүнээ аваадах. Ус төрөгч бас нэг мойл байх нь. Аш Пром хэдэн мойл вэ? 2 мойл гэж байгаас тийм ээ. За тэгэнгүүт одоо та нар харна шүү дээ. Та нарт ус төрөгчийн Биш аш промын мас нь танарт 262 грамм гэдэг өгөгдсөн байна да. Үссэн 262 гэдэг. Энийг бид нар одоо сэтгэхтэй онлайн мас уу? А яг бодит байдлаар үүсчихсэн байгаа мас уу гэдгийг та нар ялгах хэрэгтэй байна. Энэ онлайн мас уу бодит байдлаар үүсчихсэн мас уу? Бодит байдлаар буюу яг туршилтаар үүсчихсэн байгаа мас ахгүй юу? Тэгэхээр бид нар нөгөө гарцыг болохын тулд онлайн масыг нь 100% гэж үзээд а туршилтын мас нь хэдэн бэ гэд энийг бид нэг их гарц гэж болно тийм үү. За гарцыг ол гэсэн учраас бид нэг их ингээд шарлуулчих ол гэсэн учраас өгөгдсөн байгаагаа ногооруулъя. Тэгээ туршилтын мас нь ногоо байна. 100 гэдэг чиг басаа тогтмол. Тэгэхээр бид нэр энд одоо энийг нь улааруулчих. Онлайн масыг нь бодож олох хэрэгтэй болж байна да. Онлайн масыг бид нар хэн нэгэн хүнээс гуйх шаардлагагүй өөртөө тооцч болж болно. Урвуулын тэгтгэлээр. Тэгээд Prom чин 1025 гэдэг энэ дээр авчирад 1025 гэж бичлээ. Тэгвэл Ash Prom нь хэд үсэх юм бэ гэдгийг энэ дээр пропорцч болно. Тэгэхээр та нар ингээ харвал 1 мол Promos Ash Prom нь 2 мол гэхээр Ash Prom-ын хэмжээ Prom 2-оос үргэлж 2 дахин их байна. Тэгвэл Prom 2 нь 1025 юм бол Prom нь хэд эшт Ash Prom нь хэд байх вэ? 0.5 мол байдаг гэсэн үг. За энийг бид тэгээд товчилчлөө шүү за. Тэгэхээр 0.5 мол Аш Пром онлоор үүсэх ёстой байсан гэсэн үг. Энэ онлоор. Тэгэхээр бид нэр Аш Промынхоо юу болох ёстой? Масыг нь олчих хэрэгтэй. За Аш Промын масыг олохын тулд бид нэр MR Аш Пром гэдээ ингээл бичичих ёстой. 81 грамм багц. 1 хоохон мол. За ингээд 81 грамм Аш Пром маань Аш холор гэж байна. Аш Пром маань 1 мол юм бол нөгөө урвлаар онлоор үүсэж чадах 105 мол Аш Пром маань хідвэгэ бодохоор X гэж байна. M гээ. За тэгэхээр 1-ээс 0.5 яаж гарч ирсэн бэхэр 20 хуваагаад 0.5 гарч ирсэн байгаа. 2 хуваагаад 1-ийг 2 хуваавал 0.5 үсттэй тий. Ой. Юу гэсэн юм? 1-ийг 2 хуваагаад 0.5 үсттэй. 20 хуваавал 0.5 үсттэй. Тэгвэл 81-ийг 2 хуваада. 40.5. Тэгвэл энийгээ дахиад 10 хуваатна буюу 0.20 хуваанд зингэсвэг штэ. 405 грамм болчих жоо. За энэ мэт математик товчлох тооцооллыг тэгээ та нар өөртөө бие биедээ өөртөө дадал болгоорой. Дадал болгож ижил та нарт сун шүү. Нэг удаа сонсоод тоцорхоор тэр чинь хэсэг хугацааны дараа сарын дараа 2 сарын дараа мартагдцсан байдаг. Тэгвэл иймэрхүү дадлыг иймэрхүү бодлогоодыг та нар ерөнхийдөө яг шинжлэх ухаанаар хэлэхээр яг 21 удаа давтах юм бол хүнд мартагдахгүй сууж үлддэг гэж байгаа байхгүй. Тэгэхээр энийг та нар одоо 21 удаа биш юм аа хэд идэж нэг 10-аас тийш удаа
иймэрхүү бодлогонууд бодож дадаж гартаа оруулах хэрэгтэй шүү. Тэгвэл та нар цаг хугацаа хэмнэн шүү гэж бас дахиад нэг хэлчихье. За одоо манай энэ 405 грамм ash brown чинь яадгийн онлын хэмжээ үсттэй. Тийм ээ. Тийм учраас энэ чинь 100% болно үсттэй тий. Тэгвэл нөгөө 262 грамм ash brown чинь хэдэн хувийг эзлэх вэ гэдэл гарцсан гараад ирчихэж байгаа хгүй. Гарц маань ингээд л болов. Бас л бидний хийдэг үйлдэлүүд дээр нэг энэ сүлийн энэ хөхөнгөөр битсэн пропорцл нэмэгдчихлээ шүү дээ. Тийм үстэ. За, гарцын бодлогонууд бол ингэ болоо. Та нар өөрсдөө энэс цаашаа сэтгэж бодно үзье. За, тэгэхээр өнөөдөр илүүдэл оруулахын тухай орноо. Нэмэт. За, гарц дээр асуух юм юу вэ? Тэгэхээр та нарт өгсөн нөгөө файл дотор чинь гарцын бодлогонууд чинь бүгдээрээ бие биетэйгээ хооронд урамсараа л ялгарнаа гэхээс ш. Бие биетэйгээ төстэй эвтэх нурлууд байгаа. Классрум дээр та нарт бичлэгийг нь байрлуулсан байгаа ш. Биш аа, юу юм блэ? Файл оруулсан байгаа ш. Тэгээ тэндээсээ харчих юм үзье. За, гарц юм байна. Тэгээ цаашаа илүүдэл оруулж байгаа гэдэг дөө. За, илүүдэл болж. За, энэ тухай хэдүүлээ үзнэ. За, хэдүүлээ идэлүүдэл оруулахын бодлогоноодыг ботхоос өмнө iStable гэдэг юмыг ашиглаж сурчвал зүгээр. Тэгэхээр хэдүүлээ iStable эхлээд ашиглаж сурчи, дараа нь iStable гэдэг юмныхаа дараа илүүдэл оруулах гэдэг юм аярцгаая. А тэгэхээр багш нь одоо энд нэг ургуул дээр хэрхэн яаж энэ хөснөгтийг ашигладаг юм бэ гэдэг тухайн танарт яриад өгье за. За, энд нэг ингэдэ амакиг гаргаж авдаг юм урвал байна лт. За, харьцааг нь авах юм бол та нарын энд 1 мол ус төрөгчийг нь харуул 3 мол амакиг нь харуул 2 мол гэж хэлээ. Тийм. За, асуулт асуунаа. За, нэг хүүхдийн нэр хараад авъя. За, Амира Ганзүрэг гэдэг хүүхэд нь азот ус төрөгчийн хувьд молийн харьцаа нь ямар байх вэ? Азот нь ус төрөгчөөс ямар байх юм? Ус төрөгч нь азотоос ямар байх вэ гэдэг талаар дүгнэлт хэлдэг. Дүгнэлт гэх юм уу? Өөрийнхөө ойлгосноо гэх юм уу? Азот нь ус төрөгчөөс 3 дахин их байна. Азот нь уу? Бага байна, бага. Го бага. Тий, азот нь үргэлж ус төрөгчөөс 3 дахин бага байна, тийм үү? А ус төрөгч нь үргэлж азотоос 3 дахин их байна тийм үү? 3 дахин их байна. Их байна. А энэ харьцаа үргэлж баригдчих хэвчих байхгүй юу? Урвалд орох үедээ. За, тэгвэл анх заяа отгон хөө гэдэг нь 103 юм аа. Анх заяа хариулаарай. Амак азот 2-ын хувьд хэлдэ. Амак гэдэг нь энэ NH3-ыг хэлж байгаа шүү. За, амак бол азот 2-ын хувьд харьцаа нь ямар байх юм? Амакын азотоос үргэлж 2 дахин их байна. Аа, яг зөв. Амакын азотоос үргэлж 2 дахин их байна. Азот нь үргэлж 2 дахин бага байна гэсэн үг. За, тэгвэл за, энэ B биш оюун сүрэн гэдээ байна те. B биш оюун сүрэн. Оюун сүрэн нь нэр нь баг те. Тийм. Өстөрөгч амак 2-ын хувьд харьцаа нь ямар байхыг үргэлж. Өстөрөгч нь амакаас 1.5-аар үргэлж их юм. Үргэлж их байна, тийм ээ. За, энийг хэрвээ ойлгохгүй, яагаад энийг би хүүхдүүдээс асуугаад энэ үгийг яриулаа яваад байна вэ гэхээр ойлгохгүй байгаа хүүхдүүд нь энийг сонсож аваад ойлгож ав. Энийг агаар дээр битгий сонсоод бай. Азот нь өстөрөгчөөсөө тим гин, ийм гин гэдгийг болохгүй л ингээд дада дада гэж бич. Тэгээд наад үг чинь нэрээ юу гэсүү гэнгээ ингээд ойлгох, оролд, тэмц хийжээж ойлгоо. Хийхгүй амаа ангаагаас уулж хийж ойлгохгүй байхгүй. Хэрвээ энийг ойлгоогүй, өмнө нь үзээд ойлгоогүй болвол шүү дээ. Тэмцээгүй л байх гэсэн үг. Тэмцэх хэрэгтэй, оролдох хэрэгтэй. Яав хийв гээд энэ тоо яагаад ингэ гарч, энэ тоо яагаад ийм болчихв гэдгийг хараад үржүүлээ гаргач, хуваагаад гаргач, нэмээд гаргач, хасаад гаргач гэдгийг нь хараад өөрөө өөртөө зүг тогт логик оролдож хийж сурдаг болохоос биш. Зүв зүгээр байж хад чи хизээч юм сурахгүй л байхгүй. Сагсан бөмбөг үзэлээдэг үзэлээдэг тэгсэн мөртлөө яг бөмбөгөө барьж бид нар
дадлаг хийхгүй л бол сайжиж чадахгүй сте тий. Тэнтэй л ажиллах юм шүү. За за. Одоо жихнээсээ цаашаа хөрвүүлээ. За I stable гэдгийг нь I гэдэг үг нь юу гэсэн үг вэ хэр? Initial буюу ямар хэмжээтэй байсан бэ гэдгийг хэлдэг гэсэн үг. За энэ харалтаа ингээд 3 зураас дээр бид нэр анх азот ямар байсан бэ гэдгийг энэ дээр бичнэ. Анх ус төрөгч ямар байсан бэ гэдгийг энэ дээр бичнэ. Анх амиак ямар байсан бэ гэдгийг энэ дээр бичдэг байхгүй юу? Энэ дээр нөгөө урвал ямагтахаас өмнө ямар байсан бэ гэдгийг бичдэг байхгүй юу? За C нь болохоор change буюу өөрчлөлт гэсэн үг. Манахаар болохоор урвалд орсон хэмжээ гэсэн утгатай. Хүүе, рекорд хийгдчихэд байгаа. А хийгдчихэ. А одоо болчихлоо. За, C гэдэг нь бол яах нь вэ? Change буюу өөрчлөлтийг хэлдэг гэж байна, тийм ээ. За, дараа нь E гэж байгаа. E гэдэг нь болохоор equilibrium буюу тэнцвэр гэсэн үг л дээ. Гэхдээ хэдүүлээ тэнцвэр гэж ойлгох холсоо илүү дараа ямар байгаа юм бэ гэдгийг хэлчих гэсэн үг. Өөрөөр хэлбэл бид нэр одоо азот хаах 10 байсан. Тэгж чага 3 урвалд ороод 7 болсон гэж бичдэг гэсэн үг байхгүй. Ойлгомжтой. Анх амиак 30 байсан. Тэгвэл 9 урвалд ороод 11 үлдсэн гэсэн үг. Гэж 21 үлдсэн гэж бичдэг гэсэн үг. Амиак анх тийг байсан. Амиак нэмэх 6-аар нэмжүүлсэн. Тэг дээр 6 нэмэгдээд амиак урвалын дараа 6 болсон гэж ингэж энэ хүснэгтийг бичдэг гэсэн үг. Ойлгомжтой. А? Ойлгомжтой багша. За, тэгэхдээ нэг гол анхаарах юм байдаг юм аа. Тэр нь юу вэ гэхээр бид нар энэ урвалд орж байгаа энэ change гэсэн энэ хэсгийг заавал стихиометрийн харьцаагаар бичих ёстой. Харин урвалын ихэнд буюу анх дараа байгаа харьцаа заавал стихиометрийн харьцааг яах нь барьж байх алангүй. Гэт ойлгочихвол. Ойлгоо. За тэгээд стихиометрийн харьцаа барина гэдэг нь нөгөө нёгийг харьцах 3 2 гэдэг харьцаагаа барьж байх ёстой гэдэг утгаар хэлж байгаа юм. За одоо багш нь зүгээр I stable-ыг яаж бүгэлдэг юм бэ гэдгийг заах гэж байгаа учраас би зүгээр энэ дээр бичээд үзье. За урвал явагдаж эхлэхээс өмнө саван дотор 70 мол амиак. А нэрэ нэг хэлэх юм мөн энэ I stable-ийн хөкснэгтэн дотор ерөн мол юм уу эзэл хүүний харьцааг бичвэл хамгийн тохиромжтой байдаг. Массын харьцаа бичвэл бичиж болох ч гэсэн жоохон хүндрэлтэй. Та нар жоохон алдах магадaltaй. Тэр энэ дот энэ хүснэгтэн бид нар дандаа молын харьцаа бичдэг шүү. За, урвал явагдаж эхлэхээс өмнө 70 мол азотыг 70 мол ус төрөгч хоёрыг хоорондон холиод урвалыг явуулж эхэлсэн гэж үзье. За, тэгэхээр урвал явагдаж эхлэлээгүй байсан учраас бүтээгдэхүүн бодсох энэ амиакийг тэг байсан гэж бодъё. Тэг байсан. Урвал явагдаж эхлэх учраас шүү дээ. Ийм хурдлал ойлгомжтой тий. За багш нь одоо энэ дээр нэг жишээ авъя. 4 мол азотыг урвалд орсон гэж үзье. Орсон гэж үзье. Зүгээр ойлгуулах гэж байгаа шүү за. Тэгэхээр азотын доор бид нар хэдийг өвчих нь? Хасах 4 гэж өвчих нь тийм үү? Тэгвэл энэ шарлуулаад байгаа хэсэг дээр яг стихиометрийн харьцаар өвчгдэх ёстой. Тэгвэл азот урвалд ороход заавал хажууд нь ус төрөгч урвалд орсон байх ёстой. Түүнээс азот ганцаараа урвалд ороод ус төрөгч нь урвалд орохгүй тэнд үлдэн гэж байхгүй. Зөвхөн ус төрөгч нь урвалд ороод азот нь урвалд орохгүй үлдэн гэж байхгүй. Энэ хоёр хоёулаа хамтдаа заавал урвалд ордог байхгүй. Тэгэхээр азот нь дөрвөр урвалд орсон бол ус төрөгч нь хэдэр урвалд орсон байх вэ? Асахар бай. Үргэлж энэ 1 3 гэсэн байгааз үргэлж азот хэд байна? Азотоос үргэлж ус төрөгч 3 дахин их байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр 4 байгаа бол 4-ийг 3-оор үлжээд 12 гэсэн үг. Би энэ I stable-ыг бол өмнө хүмүүсээр заалгуулж байгаагүй. Амьдралдаа хүмүүсээр заалгуулж үзээгүй. Гэхдээ энийг номон дээр YouTube-ийн бичлэгнүүд дээр яг иймэрхүү бичиглэл, иймэрхүү хэлбэрээр заагаа яваад байсан. Би тэнд дутрах тоонуудыг нь хараад аж яагаад ийм болчихв гэж хард суусаар хагаад ойлгож явжсэн. Тэр танарт юу хэлэх гэдэг нь вэ гэхээр танаар ч гэсэн одоо яаж энэ 12 гараад ирчихв гэдгийг бас өөрөө оролдоод бас сурах боломжтой. Боломжтой. Чадахгүй гэж юу ч та нар хэлэхгүй байна шүү дээ. Чадах ёстой л гэж хэлээд байгаа. За, Америк харъя.
Амиак тэгвэл ерөөсөө л азотол түшиглээд хэл чинь. Азот нь дөрв юм бол амиак нь үргэлж хоёр дахин их байх ёстой учраас хэд вэ? 8 гэсэн үг. За тэгвэл 70 мол азот байснаас 4 мол нь уруулд очихоор хэд үлдэх юм? 66. 66 мол үлдэнэ. Оо, уруулд ороогүй үлдсэн азот нь 66 мол байна гэнгээ мэдчихдэг. Тэгвэл ус төрөгч нь хэд вэ? 58 мол тийм ээ. 70-аас 12-ийг хасч чадах юм баг үстэй. 58 мол үлдчихлээ. Аа тэгвэл Америк нь хэд болох вэ? 8. 8. 8-ийг 8-ыг нэмээд 8 мол болно шүү дээ тийм ээ. Хэрвээ Америк нь энд анханасаа 4 байсан бол 12 болчихсон гэсэн үг байхгүй юу? За энэ хүснэгтийг ингэж ашигладаг гэсэн үг. Амархан байна уу? За тэгвэл би тэр тоонуудыг яаж гаргаж ирсэн нэ хэлж өгье. Бид нэрт анх азот байсан шүү дээ, тийм ээ? Тэгэхээр азот болон ус төрөгч хоёрын харьцаа гээд багш нөгөө нэг ингэ бичдэг дээ. H2. Аль нь азот юм бэ? За энийг нь азот болгочих. Э азот ус төрөгч хоёрын 1 3 гэсэн харьцаатай, тийм ээ? Тэгэхээр азот нь 4 байвал энэ 12 ахахгүй. Ингэж гаргаад ирсэн юм шиг. Тэгвэл амиакийг нь яаж гарч ирсэн бэхэр N2-ыг харьцах нь N3 нь 1-ийг харьцах 2 юм шүү дээ. Тэгэхээр азот нь 4 юм бол амиак нь 6 л ахгүй да. Би та нарыг анх урлын дэвсгэлээр тооцоо хийх хичээл дээр нэлээд олон хүүхдүүдийг асуухад энэ нь тийм байвал тэр нь хэдвэ гэд зөндөө асууж дадал хийлгсэн гэж найдаж байгаа. Тэгэхээр тэрийг л та нар ашиглах гэсэн үг шүү. За ice table дээр хэмэрхүү байна. За дахиад нэг ice table хэдүүлээ ашиглаж үзээд хөө. Аа тийм энэ дээр анзаарах юм нь хараа. Энэ 70 тэг гэдгүүд нь нөгөө нэг азот нь ус төрөгчөөс 3 дахин их гих мэт нөгөө стихиометрийн харьцааг барьж чадчихна уу? Хатгуулгүй. Тэгэхээр энэ анхны хэмжээ заавал нөгөө стихиометрийн харьцааг барьсан байх алгүй байхгүй. А харин бидний энэ change буюу урвалд орсон гэд тэр голын шарлуулчихсан хэсэг бол стихиометрийн харьцаагаа барьж байгааг харж байна тийм үү? А тэр дараа нь үлдээд байгаа 66 58 8 гэдэг чинь ч гэсэн яах нь? Бас стихиометрийн харьцааг бариагүй л агуу зүтэй барьсан байх алгүй байхгүй. Гол нь урвалд орж бүтээгдэхүүн үүсэж байхдаа л тэр нөгөө нэг тэрэн тэдтэй байх ёстой гэдгээр л байна л гэсэн үг байхгүй да. За одоо дахиад нэг жишээ авч үзье. Би нэг өмнө нэг бүүргэр мүүргээ сэндвич мэндвич хий ярьдаг байсан. Тэгж яваад одоо болцсон. Тэрийг хаяад. Тийм багшаа. Талх хам сэргээд. Сэндвич мэндвич гээд. Хар ядарга. Аха. Бодс дээр нь яриад өгч чигээ залхуурд өгсөн. Бараг энэ нь амрын юм уу да? Манархахгүй те. За. Аха. Ийм харьцаатай байж. За, энд тэгвэл 2 1 2 гэсэн харьцаатай байна тийм ээ. За, тэгвэл S2 болон S3-ийн молын тооны харьцаа өргөлж тэнцүү байдаг бахан. А, хүчилтөрөгч болвол S2-оос өргөлж 2 дахин бага байдаг бол S2 нь хүчилтөрөгчөөс өргөлж 2 дахин их байдаа гэдгийг харж гисэн. Аа тэгвэл би нэг шулуун татч чадахгүй болохоор ингэчтэй шүү дээ. Үснэгтэй. Ингээр айгүй амархан зөрөгчтэй. За, A буюу анхны хэмжээ. C буюу change өөрчлөлт. Манайхаар уруулд орсон хэмжээ. E буюу дараа. За, уруулд энэ хоёр нөхдүүд бүгдээрээ 50 мол байсан гэж үзье. Аа энийг S3-ыг 10 мол байсан гэж үзье. За, хэсэг хугацааны дараа урвал явагдаад. Хэсэг хугацааны дараа урвал явагдаад. За, энэ бичдэг юм уу да? Хэсэг. За, энийг keyboard-оор биччих. Та нартай ойлгуулах гээд л зүтээд байгаа ш. Хоёулаа завтай. Аа. Заавал тавтай байх ёстой мөн шүү. Заавал байхгүй байх ёстой мөн? Танаас өгсөн та үстэй. Юу? Энэ 50 мол гэсэн. Аа тийм. Бодлогын хөлбөр дээр бол өгчдөг байхгүй юу? Аа тийм.
Багш нь энэ дээр болохоор зүгээр бас бодлогын хөлбөр шиг зохиогоод нэг тоо аруулж ирээ бичиж байгаа байхгүй. Ийм байвал яах вэ гэдэл та нарт энэ хүснэгтийг яаж нөхөж бөгөлдгийг гэдгийг ойлгуулах гэдэл ингээд ячиж байгаа юм. За хэсэг хугацааны дараа саунд 5 мол за биш гоё тоонаа 17.5 мол ESO 3 агуулагдж байв. Агуулагдж байсан бол бусад боцийн найрлагыг тодорхойл. Өө энэ найрлагыг тодорхойл гэдэг нь бусад боцсууд хэд байгаа юм бэ гэдгийг асууж байгаа гэсэн үг байхгүй. За тэгвэл хэсэг хугацааны дараа саванд ESO 3 17.5 болсон ихэр би тэр 17.5-ыг ямар тач яач юмаа үз. Энэ ногооруулаад байгаа юм босоо баганд бичин гэсэн үг. 17.5-ыг би хаана бичих вэ? Энд 17.5 гэж бичих үү? Энд доор 17.5 гэж бичих үү? Алинт нь 17.5 гэж бичих вэ? Итгэрийн. Аа. Дунд нь очих нь тогшоо. Хэсэг хугацааны дараа 17.5 болчихсон байгаа гэсэн үг байхгүй юу? 10 байжгаад 17.5 мол болоод үсчихсэн дараа нь гэсэн үг байхгүй да энэ чинь. Аа тэгэхээр сүмсүүр дараа. Тэгэхээр нэмж хэдэр хэдэн ESO 2 үссэн байна? 7.5. 7.5 мол ESO 3 үссэн багц. Тэгвэл ESO 3 үсэхин тулд нөгөө ESO 2 болон хүчилтөрөгчүүд чинь яах юм? Урвалд орж таараа да. Тэгвэл тэр урвалд орсон хэмжээг энэ 7.5-ыг ашиглаж бодож болох байхгүй. Энэ 7.5 болвол энэ хүчилтөрөгч хэд үн дээр? Хоёр дахин баг гэхээр ядаргаа 375. 375. Энэ нь адилхан 7.5 тийм ээ. Тэгэхээр бидний энэ дээр хасах 7.5, энэ дээр хасах 375 гин. Ингээд үлдчихэж байгаа хэмжээ нь хэд вэ? 42.5. Энэ нь болохоор 46.25 гэдэг. Ингээ гараад ирэх гэсэн. За хүснэгтийг ингэж ашиглаж болдог гэсэн. Амархан багууд. Тэгэхээр илүүдэл урвалжийг бол бид нар яг энэ ice table гэчийг нь ашиглаад сурчих юм бол маш амархан бодож болдог. Ингээд л болом уу гэж гайхаж гайхмаар амархан болдгоос гадна яг одоо үзэж байгаа энэ ice table гэдэг юм байна. Бидэрт олон хичээл төр хэрэг болдог. Урвалын хурд, химийн тэнцвэр, электролитийн потенциал, одоо юу байдаг юм тэнийг тооцоо хийж болох бодлого болгон дээр л хэрэг болдог. Ийм гоё хялбарчилсан хүснэгт байд юм аа. За та нарын 11-р ангийн номон дээр химийн тэнцвэр гэдэг хичээл дээр нь энэ хүснэгтийг ашиглаад тайлбарчилсан байгаа. Тэгээд дараа нь та нар тэр хүснэгтээ хараад үзсэн юм зээ. За одоо дахиад нэг хүснэгтийг бүглэж үзье. За дөрвөн ааш холоор нэмэх нь 1 2, 2 холоор 2 дээр нэмэх нь 2 ааш 2 гэсэн. За нэг ийм урвал байжээ. Энэ урвал дээр багш нь анхны хэмжээнүүдийн хэд байсныг нөхчий. 1 2 тиг тиг басна. За тэгэхээр энэ хэсэг маань яасан бэхээр анх урвал явагдхаас өмнө 1 мол ааш холоор 2 мол хүчилтөрөгчийг аваад урвалд оруулсан гэсэн үг байхгүй. Тэгээд урвал явагдаж эхлэхгүй байсан учраас савн дотор холоор болно, ус нь тиг тиг байсан гэсэн үг. Хүүхдүүд болохоор нэг урлын тэгшлийн өмнөх коэффициент болох энэ 2 2-ыг хараад анх холоороос 2 мол байсан, уснаас 2 мол байсан гэж бодчих гээд байдаг байхгүй юу? Тэгэхээр тийм биш болж тарах надад ээ. За хэсэг хугацааны дараа ааш холоорын концентрац нь тигарны 2 мол болчихжээ. Тэгвэл бусад энэ тоонуудыг бүгднийг олж нөхөж бөгөл гэсэн даалгавар өгч. За тэгвэл ааш холоор 1 байж хаад тигарны 2 болсон гэдэг чинь ааш холоорын хувьд хэмжээ нэг олдчих боломжтой боллоо да хэд вэ? Тигарны 8. Тигарны 8 молоор ааш холоор уралд орсон гэсэн. Тэгэхээр бид нар энэ улаанаар бичсэн ааш холоороо ашиглаж аваад бусад нөхдүүдийг аяах нь олох боломжтой бөгөөд энэ шалгалтад байгаа хэсгийг бид нэр заавал стихометрийн харьцаар бичих ёстой. Тэгвэл одоо холоор болон юу хоёрын хүчилтөрөгчийн хувьд бичихэд хүчилтөрөгч нь үргэлж ямар байна?
Хоёр дахин их. Дөрөв. Хүчил дээр гэх юм дөрөв дахин баг. Тэгэхээр ааш хоёр 0.8 юм чинь. Хүчил төрч нь хэд ах вэ? Тэгэхээр 0.2 байх нэ. За тэгвэл ааш холоорыг холоор хоёртай харьцуулбал энэ дээгүүр нь улаан сум татаад байгааг харж гинөө. Дөрвөн ааш холоор ингэхээр хэд дахин баг байна? Үргэлж 2 дахин баг. Тэгвэл 0.4. 0.4. Нэмэх 0.4 гэж бичнэ энэ дэр ихтэй те. Аха. Яагаад тэгэхээр үүсэж байгаа учраас. Ус маань яхна уу? Нэмэх 0.4. Нэмэх 0.4. За, зарим тохиолдолд бид нэр усны молийн тоог бичих шаардлагагүй. Ямар үед вэ гэхээр ус маань шингэн төлөв байдалтай байгаа үед ус маань уусамлын орчинг бүрдүүлдэг учраас усныхаа молийн тоог олж хэлж бичих нь нэг тийм тохиромжтой биш. Харин ус маань хий төлөв байдалтай тохиолдолд усны молийн тоог илэрхийлж 1.4, 1.5 гэх мэтээр бичиж болно усны уурыг. А энэ тохиолдолд бид нэгийг ингэж бичиж болно. Яагаад гэхээр энэ урвал тийм амархан явагддаггүй, өндөр температурт явагддаг урвал багхгүй, ер нь хийттэй холбоотой урвалууд өндөр температурт явагддаг. Тэгэхээр өндөр температурт буюу 100-аас дээш температурт байвал ус маань хий төлөвтэй байх учраас энд бид нар усны молийг бичиж болно аа гэсэн үг л дээ. За тэгээ энэнийг тэгээ яваа явандаа сэтгдэг болно. За тэгвэл хүчил төрөгч маань дараа нь хэд болох вэ? 1.8 холоор нь 0.2 А тий 0.4 А ус төрөгч нь 0.2. Тэгэхээр эндээс бид нэр хараад 0.2 мол ааш холоор савн дотор одоо яг байж байна. Урвалд ороогүйгээр. А 1.8 мол хүчил төрөгч гэдэг бодис савн дотор урвалд ороогүй байж байна. А 1.4 мол холоор гэдэг бодис урвалд үүсчихсэн савн дотор агуулагдж байгаа зүйлх байхгүй да. Ингэж бид нар хүсэгтэй ашиглаж болно. За тэгвэл хүсэгтийг ашиглаад тултал нь урвалыг явуулаад урвалыг дуусгаж үзнэ. N2 дээр нэмхэн 3H2 тэнцүү 2N3. За энийг бодож үзье. Одоо анх урвалд орсон дараа. За хэрвээ урвал тултал дууснаа гэдэг бол азот болон ус төрөгчийнх нь аль нэг нь тэг болж дуусах ёстой гэсэн үг байхгүй юу? Түүнээс биш савн дотор 1000 ширхэг азот байгаад хажууд нь ус төрөгч байхгүй бол урвал яах нь вэ? Явагдахгүй. Ус төрөгч савн дотор 247 мол агуулагдж байлаа ч гэлээ хажууд нь азот байхгүй бол тэр урвал яах нь вэ? Явагддаг. Тэгэхээр бид нэр урвалыг хизээ дуусч ийнэ гэж мэдвэ гэхээр азот болон ус төрөгч хоёрын аль нэг нь дуусаж байгаа үед яах нь вэ? Химийн урвалыг дууслаа гэж үздэг ахгүй юу? Магадгүй хоёулаа дуусаж болно л доо. Гэхдээ яах нь вэ? Нэг нь төрүүлээ дуусчвал урвал дууслаа гэж ойлгож болдог байхгүй. За тэгвэл хэлбэрхэн тооцож болдгоор нь энэ хоёрыг 12 мол 12 мол тус тус анх байсан гэж үзье. Хэлж байгаа үгийг ойлгож үз. Амакиг анх урвал явагддаг ус учраас тиг гэж үзье аа. Тийм үү? Аа, мэдээж та нар одоо азот 12 мол байлаа гэхэд за одоо хичээл дээр явчих. За энэ хэсгийг хараад яг зүгээр ийм хүснэгт ямар ч өгөхгүйгээр, ямар ч тайлбаргүйгээр энэ хүснэгт ингэдэг өгөгдсөн байлаа гэж бодоход яг ингэдэг нүдэн тарагдж байгаа нөгцсөн байлаа гэж бодоход аа урвал явагдаж эхлээгүй байсан байна. Савн дотор анх азот 12 мол байгаа юм байна. Ус төрөгч 12 мол байгаа юм байна. Амиг гэдэг бодис үүсэж амжаагүй байгаа юм байна. Химийн урвал явагдаж эхлээгүй байгаа юм байна. За одоо намайг яа гэдэг юм болов гэдэл толгой дотор бодоод бясалгаад хүн юм байна да тийм ээ сэтгэл сууж инда. За тэгвэл одоо шалгалт хийн дэ. Энэ азот болон ус төрөгч хоёрынх нь хинэн төрүүлж урвалд орж дуусах вэ? Ус төрөгч. Ус төрөгч нь урвалд орж дууснаа. Хоёулаа яг адилхан хэмжээтэй байна тийм үү? Молийн тооны хувьд. Гэтэл ус төрөгч нь арай ихэр хэрэглэгдэт байна да. Тийм багуу. Тэгэхээр энийг чек юу?
шалгаж үздэг байхгүй. Тэгээд яаж шалгасан тэр үгээ уншиж яхад монгол хүн юм болов тийм ээ. Хурж байна, хурхгүй байна, хангалттай байна, хангалтгүй байна гэдэг монгол үгийг ойлгоод та нар эндээс сэтгэх ёстой. Та нарт одоо бодоод үзье та дэлгүрт ороод юм худалдаад авсан чинь мөнгө хурхгүй байна гэвэл мөнгө чинь яа гэсэн үг вэ? Дуусна гэсэн үг үз. Мөнгө чинь дуусна гэсэн үг үз. Хүрхгүй байна гэвэл тэ хоол хүмүүст хүрсэнгүй гэх юм бол тэр хоол яасан гэсэн үг вэ? Дуусчихсан гэсэн үг үз тэ. Ангийнхандаа тарааж өгсөн чихэр хүрсэнгүй гэдэг бол яасна уу? Дуусчихсан гэсэн үг. Оо өстө өнөөдөр өстө хангалттай их хоол хийчлээ гэвэл юу гэсэн үг вэ? Илүүдсэн. Тэр хоол илүү болсон. Наадтай хангалттай өнөөдөр би өөртөө хангалттай их чихэр авч ирсэн. Хүснээрээ идэвэл тэр чихэр яана гэсэн үг юм. Илүүдсэн. Илүү гарна гэсэн үг. Тэгэхээр та нар хангалттай байна гэдгийн цаана тэр бодис дуусна эсвэл дуусахгүй гэдгийг сэтгэх хэрэгтэй. Энэ бодис хүрхгүй байна гэвэл энэ бодис дуусаж байна, дуусахгүй байгаа гэдгийг толгойд оруулах хэрэгтэй. Тэгэхэл ёстой гэсэн үг. Ойлгоо. За одоо үзье. Ус төрөгч болон азот хоёрын хооронд бичиж үзье. Би азотыг ард нь бичсэн байна тийм үү? Тэгэхээр энд 3:1 гэж бичье. За тэгвэл одоо эндээс дүгнэлтийг хийж үзье. Хэрвээ эй, заагаач гараа. Энэ цэргэн дуусах гэж харагдаж байна танаас. Харагдаж байна. Хэрвээ азотыг нь бүгдийг нь уруулд оръё гэж тооцвол хэдэн бол азот бүгдээрээ уруулд орох ёстой юм? Та нарт 100 мянган төгрөг байла, энэ мөнгө бүгдийн дуусгалаа гэвэл дуусгахын тулд та нар хэдэн төгрөг өрөх ёстой юм? 100 мянган төгрөг өрөх ёстой юм шүү. Та нарт 10 кг мах байла, энийг бүгднгийн дуусгаж хоол хийя гэх юм бол та нар хэдэн кг махаар хоол хийх юм? 10. Түүнээс биш 9-оор хийлээ гэхэд мах илүү гардаг юм багт тест. Тэгэхээр анх 12 моль азот байна гэж үзээд энэ дэр бид нар ямар шалгалт хийх гэж байна вэ гэхээр азот бүгдээрээ уруулд орж дуусах чадах уугүй юу гэдгийг шийдэх гэж байгаа гэсэн үг. Ойлгоо. За тэгвэл 12 моль азотоо энд доороо орлуулад бодож үзье. Тэгээ азотын доороо бичсэн шүү дээ. Тэгвэл шаарлалтаа ус төрөгч нь хэд байна? 36 моль гарна. 12 моль азот уруулд орохын тулд хажууд нь зэрэгцээд 36 моль ус төрөгч шаардлагатай гэсэн үг. Хэрэгтэй гэсэн үг тийм үү? Аа тэгвэл ус төрөгч маань бид нар хэл байгаа юм. 12 моль байгаа. Тэгэл 36-аас 12 нь бага үсттэй. Тэгвэл ус төрөгч хурж байна уу? Энэ уруулд. Хурхгүй. Ус төрөгч хурхгүй байх тийм үү? За эндээс бичээд ус төрөгч энэ уруулд хүрлцэхгүй байна тийм үү? Хүрлцэхгүй байна. Ус төрөгч хүрлцэхгүй байна гэдэг чинь ус төрөгч илүү гарна гэсэн үг үү? Дуусна гэсэн үг үү? Дуусна. Эндээс бид нэр дууснаа. Дуусна гэсэн үг. Тэгэхээр төрүүлж дуустдаг бодцыг нь бид нар хязгаарлагч гэдэг байхгүй. За, тэгвэл ус төрөгч хүрлцэхгүй байна гэдэг маань азот маань бүгдээр уруулд орч чадах уу? Чадахгүй. Бүгд уруулд орж чадахгүй. Яагаад гэвэл хангалттай ус төрөгч байхгүй. Тэгвэл азот бүгдээрээ уруулд орж чадахгүй гэдэг чинь юу гэсэн үг юм? Илүүдэж үлдэх гэсэн үг. Ингээд л бид нар дүгнэлтийг нэг гэн бод дээр нь тооцоо хийчихин. Хараа шалгачих жол гэсэн үг. Ингээд бид нар тооцоо хийхдээ хизээч илүүдэгчээс нь бодож тооцдоггүй. Хязгаарлагчаас нь буюу дөрүлж дуусч байгаа бодсоор нь тооцоо. Тэгвэл хязгаарлагч хин байна. Ус төрөгч тийм үү?
Тэгвэл бид нар ус төрөгчийг бүрэн гүйцэд уруулд орно гэж үзэх юм бол хэдэн байл ус төрөгч уруулд орж дуусах ёстой юм? А хасагаар 12 уруулд орж дуусах ёстой үстэй тийм ээ. Бас л энэ голыг шарлуулад байгаа хэсгийг бид нар стихометрийн харьцаагаар бичих ёстой. Тэгвэл 12 мойл ус төрөгч уруулд ороход хэдэн мойл амиак уруулд орох юм? 3 дахин баг үзтэй. Хасах 4. Тэгэхээр хэдий? 4 бүлттэй. Хасах 4. Аа хасах 4 гэсэн. Тэгвэл энэ хоёр уруулд охороод байгаа юм чинь бодис үүсэж таараа да. Тэр үүсэж байгаа бодис нь хідээр үүсэх юм. 8. 8-аар үүснэ гэсэн. 8. За тэгвэл азотоос хэд үлдэж байна? 8. 8 үлдэж байна. Хүчил төрөгч, ус төрөгч ус. Тэг. Тэг. Ингээд хязгаарлагч бодис маань ус төрөгч хийдгийг харлаа. Илүүдэгч гэдгийг маань азот гэж харлаа. Үүсэж байгаа бодис нь 8 мол. Тэм үү? Одоо та нараас хэдэн мол бодис илүүдэх вэ гэвэл хэдэн мол ямар бодис илүүдэх вэ гэвэл юу гэж харуулах вэ? 8 мол азот газар зүтээ. 8 мол азот илүүднэ гэдэг. Ингээд л хязгаарлагчаа тогтоож чадчих шít. Идүүдгч хэж илүүдгч хэж тооцож чадчих шít. Амархан баг үзтэй. Асан чи л яах нь вэ? Илүүдгч үлдэхээр агаз. Аха. Азот анх 5 байсан чи яах юм? Илүүдгч. Илүүдгч үлдэхээр агаз. Харин азот 4 байсан бол яах юм? Уруулд орж дуусна. Уруулд ороод дуусчих. Ерөөсө хоёулаа уруулд ороод дуусчих гэсэн. Тэгвэл энэ 4 12 гэдэг бол ханш хэмжээ байна да. Энийг бид нэрийг ханш хэмжээ гэдэг. Ханш хэмжээ гэдэг нь энэ хоёр бодис нь яг нэг стихометрийн харьцаагаараа байхыг ханш хэмжээ гэж хэлдэг байхгүй юу? Ханш хэмжээгээр уруулд оруулж яа гэдэл бодлогонууд байдаг да. Яа. Ингээд болоод аа илүүдлэгч уруулж гэдэг маань. Хац чи яаж хийх вэ? А дахиад жишээ авч үз. H2 дээр холор 2-ыг нэмье. 2 H холор гэсэн оруулал байж. За. 1 1-ийн харьцаатай юм шиг байна тийм үү? 1 1 2-ийн харьцаатай. Тэгвэл анх уруулд орсон дараа. За тэгвэл ус төрөгчөөс анх 15 мол байсан гэж үзье. А холороос 8 мол байсан гэж үзье. H холороос 1.4 мол байсан гэж үзье аа. Тэгвэл энэ тохиолдолд ямар бодис нь илүүдэх вэ? Ус төрөгч. Ус төрөгч. Ус төрөгч илүүднэ. Хинэн төрөлд дуусах вэ? Холоор. Яагаад ихэр энэ хоёрын амархан шийдэх арга нь энэ хоёрын молийн тоон тэнцүү байна тийм үү? Тэгэхээр молийн тоон буюу нэг урвалд ордог харьцаа нь ижилхэн байвал дэж ойлгомжтой. Баг молийн тоотой нь төрүүлж уруулд орж дуусна да. Тэгвэл холоор 8-аар уруулд орвол ус төрөгч хийдэр уруулд орох юм. Анх 8-аар уруулд орно. Тэгвэл ааш холоор хийдэр үсэх юм. Багаар үсэх тийм үү? За тэгвэл ус төрөгчөөс хэд үлдэх вэ? 7. Хүчил холоороос? Ааш холоороос 16.4 мол. Та нар үссэн ааш холоорын масыг ол гэвэл та нар бодож чадах уу? Чадна. 36.5 бол 16.4 мол хэлбэр. Аа за эндээс дахиад асуулт асуу. Хэдэн мол бодис хэдэн биш э ямар бодис хэдэн литрээр илүү гарах вэ гэсэн асуулт асууж ямар бодис хэдэн литрээр илүү гарах вэ гэвэл та нар ус төрөгч илүү гарж байгааг харж байна уу? Тэгэхээр 7 мол ус төрөгч байгаа юм чинь 7 мол ус төрөгчийнхөө эзэлхүүнийг олж чадах уу? Аа 1 молдо 22.4 литр юм ба 7 молдо хэд авах вэ гэдэг. Яг үнэ ингээл бодчихно. Тэгэхээр илүүдэгч уруулж ин амархан байгаа биз? Тэгэхээр бид нар А стихометрийн харьц аа одоо нэг юм хэлээд өгч. С одоо нэг нь О2 гэсэн.
2 C 2 гэсэн ийм ургуул ажилт. Бид нар энэ дээр баяжтэй тийм ээ. Энэ анх ургуулд овсон дараа гэдэг энэ үснэгтэнд баяжтэй хөвгдүүдээ. Эзэл хүний харьцааг бичиж болдог. Эзэл хүний харьцааг. Одоо жишээлхиим бол 20 мл 20 мл CO 15 мл хүчил төрөгч ургуулд орлоо гэвэл энд та нар энэ мл CO-г мл O2-ыг моль руу шилжүүлэх ер шаардлагагүй. А яадаг вэ гэхээр 20 мл CO 15 мл O2 гэдэл ингэ бичжээ л да. Тэнгүүд энд нь хэд тэг байлсан гэж үзье. Тэгэхээр энийг 2 1 2 гэхээр энийг бид нэр 2 мл 1 мл 2 мл гэ ингэ бичиж болно. Энэ нь хий боцсуудын хувьд л хэрэгждэг шүү за. Тэгэхээр энийг бид нэр юу гэж харж болдог вэ гэхээр бас л ажиллах нь. Хүчийн урвалд орох эзэл хүүн CO-гийн урвалд орох эзэл хүүнээс үргэлж 2 дахин бага байдаг гэсэн утгатай. CO-гийн урвалд ордог эзэл хүүн нь хүчил төрөгчийн урвалд ордог эзэл хүүнээс үргэлж 2 дахин их байдаг гэж харж болно. За тэр яах вэ? Ийм байдаг юм байгаа үст те. Одоо хинэн төрүүлж урвалд орж дуусах вэ гэдгийг нь харъя. Хүүхдүүдийн гаргадаг алдаа нь байна шүү дээ, тийм ээ. Энэ 2015 гэж биччихээр 15 мл нь арай бага байна да, тийм ээ. Тэгэхээр хүүхдүүд андуураад бага байгаам чинь төрүүлж дуусна гэж бодоод байдаг ахгүй юу? Яг багын төрүүлж одоо мөлийн хайцаг тий. Тэгэхээр дандаа багын төрүүлж дуусах алуугүй. Тэр тухай одоо ярих гэж байна. За хэн төрүүлж уруулд орж дуусах вэ? Шалгаж үзье. Машин шалгалаа. Хүчил төрчиг уруулд орж дуусан гэж үзье. Сайн хэллээ. 15 мл. Тэгвэл шаардлагатай CO нь хэдий? 30. Гэтэл надад 30 мл CO байгаа юу? Байхгүй. Байхгүй шүү дээ. Тэгвэл ингэж тооцоо хийж болох нь уу? Болохгүй. Болохгүй. Тийм учраас арилглаа. Уул нь арилглаа шүү. Тийм учраас хүчил төрөгчөөс тооцоо хийж болохгүй учраас CO-гоос тооцоо хийгээд хасхор гэж хий. Тэгвэл хасхор юм бол хүчил төрөгч хийдэй. Хасах 10. 15-аас 10 хасах болох уу? Болох уу? Аа. Болно. Аа, тэгвэл CO2 нь хэд байх вэ? CO2 нь. Энэ хоёр. Энэ хоёр. За, ингээд үлдгдэл CO нь хэд байна? 10. Үлдгдэл CO. Тэг. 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 Үлдгдэл хүчил төрөгч нь 5. 5 мл. 15. 15 шүү дээ. 15-аас 10-ыг хасгаар хэд гардыг? 5. 5. За. Тэг дээр 20-ыг нэмээ хэд гарах вэ? 20. За, нэг ийм хүүхдийн тоглоом шиг л хичээл байна да. Одоо бодлонд бодож үзв хэдүүлээ. Тэг. Хэдэн минут үлдсэн байна? Оо. Наад 10 минут үлдсэн байна тий. За, өнөөдрийн хичээл гайгу цэгцтэй явж байгаа байх гэж над чинь. Аха. Оо яа. Тэргээ. За, за, нэг дээр бодод өгч. Дараа нь үлдсэн бодол байгаа чи. За, урамлаа бичнэ. Бид нарт ингээд эзэлхүүн нөгөгдсөн байгаа. Ус төрөгч, хүчил төрөгч хэд эзэлхүүн нөгөгдсөн байгаа. Хий бодис учраас энэ хийг моль руу шилжүүлэх шаардлагагүй. Харин грам өгөгдсөн байсан бол бид нар заавал моль руу шилжүүлэх байсан шүү. За, тэгвэл ус төрөгчийг хүчил төрөгчтэй урвалд оруулаа. Үр дүнд нь юу өсдөг вэ? Ойлгомжтой бидний мэддэг ус. Ингээд усаа тавиад тэнцвэлээ. 2 1 2 гэж харьцааг нь бичлээ. За, тэгвэл анх ус төрөгч хэд байсан гэж байна? 38 мл байсан гэж байна. Хүчил төрөгч нь хэд байсан тэгвэл? 30 мл. 30 мл. Ус хэд байсан тэгвэл? Тэг. Яг үнэ тэг байсан гэсэн. За, урвалд орсон хэмжээ. За, урвалд орвол тэгээд тооцоод үзье л дээ. 148 мл ус төрөгчийг урвалд оруулъя гэвэл хэдэн мл хүчил төрөгч хэрэгтэй вэ? 74 мл. Гэтэл 30 мл 70 хүчил төрөгч хэрэгтэй гэж явах биш ээ.
төлөрж байна. 74 мл хүчилтөрөгч хэрэгтэй гэж яхад биднэрт байгаа царай чаа бас 30 мл байгаа биз дээ. Аха. Тэгэхээр хүрхгүй байна да хүчилтөрөгч. Аха. Хүчилтөрөхгүй байна. За хүрхгүй байна гэвэл яана гэсэн үг ээ? Дуусна гэсэн үг юм уу? Дуусхгүй гэсэн юм уу? Дуус. А дуус. Дуусна гэсэн үг үстэй. Тэгэд хүрхээр нь ус төрөгчөөсөө тооцоё. А яг үнэ. Тэгэхээр бид нар энийг харьлагч хаяад оронд нь хүрхээр нь биш ээ. Хүрхгүй байгаагаас нь тооцоо хийдэж шүү. За. Дуусан гэж байгаа маань юу гэсэн үг юм? Хязгаарлагч гэсэн үг шүү дээ. Аа. Эмээ намайг мөнгөөр их боож гин оо гэл. Ингэ хэлвэл яах вэ? Мөнгөтөө их хасаад байж тээ чамайг те. За тэгвэл энийг хасахгүй ч гэж явж үзье. Тэгвэл шаардлагатай улс төрөгч нь хэд ээ? 60. Нэмэх 60. Хасах. Биш хасах 60. Хасах. Шинээр үүсэх ус нь хэд ээ? Нэмэх 60. За ингээ улаанаар битцсэн байгаа энэ хэсэг маань гоё стихометрийн 212 гэдэг харьцааг барьж байгааг нь сайн хараарай. Харьцааг барьж байгаа гэд ингээд монголоор ярьж байна тийм үү? За ингээд үлдчихэж байгаа одоо тэгвэл бид нар яах вэ? Дараа нь тийм ээ. За дараа нь ус төрөгч хэд бас? 88 мл. Хүчил төрөгч нь? Тэг. Ус нь? 60. 60 мл. Асуусан асуулт чинь ямар хий хэдэн миллилитрээр илүүдэж үлдэх вэ гэсэн юм байна. Ямар хий илүүдв? Ус төрөгч нь 88 мл-ээр илүүдэж үлдсэн. Хи 88 мл-ээр илүүдлээ гэж бодлого дуусаа. Аа хэлхээ мартчих. Нөгөө та нар чинь нөгөө яшид хэрэгтэй гэхээр хичээл хийдэг төрлийн үеийнхэн шүү дээ. Энэ өнгөрсөн жил биш энэ жил гэсэн үг шүү дээ. Энэ сая 23 оны хавар ирсэн. Эсэлтийн ерөнхий шалгалт юм. 2-ын 1-р даалгавар дээр яг иймэрхүү төрлийн илүүдл уруулжтай бодлого ирсэн байдаг байгаа шүү. Аа. Ингээд юм бодлого манд дууссан. Одоо тэгвэл гранта ганц бодлого бодчихъя. 2-р бодлого бодчихно. За юм бодлого бодъё. За энэ тохиолдолд бид нарт юу өгдсөн байна? Грам. Грам нь өгдсөн байна. Аа нэр яа одоо хамгийн ихэнд хэлэх ёстой юм одоо ч хэлж явах гэж. Холлоор төвтрөвч гэнэ. Баяр. Ингээд хүүхдүүд юм болохоор i-stable бичээд илүүдл мэлүүдл бодох гэдэг ихэлдэг байхгүй. Яа тэгэхээр дандаа нэг төрлийн бодлого бодсоор хагаад. Ямар үед илүүдлийг тооцдөг юм бэ гэхээр урвуулд орж байгаа хоёр бодисын хэмжээ хоёулаа өгдсөн байгаа тохиолдолд энэ хоёрын хэн нь илүүдэх вэ? Аль бодис нь илүүдэх вэ гэдгийг бодно гэхээс биш. Урвуулд зөвхөн нэг гэн бодисын хэмжээ өгдсөн байгаа тохиолдолд илүүдлийн тухай бодох нэг шаардлагагүй. Ойлгож байна уу? Та нар хоол хийх гээд ус мах буда байлаа гэж утгад бодно шүү дээ. За мах маань юм байна, буда маань юм байна, давс маань юм байна. Аль нь илүү гарах бол гэж бодож болно да. Амтгүй амтгүй. За тэрийг хай. Одоо яах вэ? Өгөгдсөн хэмжээгээ мас руу шилжүүлнэ. Ааш холоорыгоо мас руу шилжүүлье. Тэр ааш холоорын хувьд болохоор 36.5 г ааш холоор нь 1 мольтой тэнцдэг юм болвол 73 грамм ааш холоор нь хідвэ гэвэл яг мухар маш гоё 0.2 моль гарч ирнэ. 7.3 штэ өгшөн. Оо 7.3 штэ. Тэгэд 0.2 ахгүй яа. 73 байсан бол 2 гарч штэ тий. Аха. За амиак гэвэл N-аш 3 авах штэ. За амиакийн мас чинь 17 грамм. N-аш 3 нь 1 мольтой тэнцдэг юм болвол 4 грамм. Тэгэхээр N-N-аш 3 нь 4-ийг хуваах нь 17 буюу тэг зууны 24 байна уу 23 байна уу? 4-ийг хуваах нь 17. За тэг зууны 24-өөр авчихад гэмгүүл юм байна. За ингээд тэг зууны 24 моль. Нэг дор хаяжны 2 орны наривчлалтаа аваа бодчихвэл зүгээр шүү. За.
За ингээд анх авсан хоёр бодисын молийн тоог олчлоо. Одоо урвлаа бичнэ. N-3 дээр нэмэх нь A-ш холоор тэнцүү. N-4 холоор гэдэг. Дээрэс нь аммоны холоорыг үүснэ гэд бодлого чинь хилээд өгцөн байх шүү дээ. Өөр бодис хажууд нь үүсдэггүй ай гэж ойлгож байна. За. За. За анх энэ хоёр маань T-2 T-24 нөгөөх нь T-2 нөгөөх нь T байсан ба шүү дээ. За тэгвэл урвалд орвол хинэн төрүүлж урвалд орох вэ? Энэ хоёр 1 1 1 1 гэсэн хэрэгтэй шүү. Тэгэхээр арай багтаа хиний. Холоор төлтөрөх. Хаш холоор. Тэгэхээр N-3 нь энэ дугуйлаад байгаа нь 0.2 юм бол N-3 нь адилхан 0.2. А үүсэх N-2 холоор нь бас адилхан 0.2. Аа. За тэгвэл 0.24-ыг дараа нь ямар болох вэ гэхээр N-3-аас 0.4 мол. Аш холоор нь тик. Тик. За та нар асуусан асуулт нь хэдэн грамм аммоны холоорыг үүсэх вэ гэж байгааз? Аа. Эгвэл N-4 холоорынхоо молийн тоон бид нар хэдий? T2 мол гэж байна. Тэгвэл та нар масыг олж болно. Би энийг ярихгүй өнгөө лөө. Ямар бодис хэдэн грамаар илүү гарах вэ гэхээр N-3 гэдэг бодис T4 молер илүү гарлаа шүү дээ. Тэгэл T4 молийг та нар мас руу шилжүүлж чадах уу? Чадна. Ингээд чадна. За илүү дэл ургуулж ойлгов уу? Ойлгосон. За. Нэг өнөөдөр яс гинэ. Асуу. Юу? За юу яа? Яах вэ? Асуугаад үзье. Энэ илүү дэл ургуулжийг чаддгүй ажгаад өнөөдөр сонсоод ойлгосон хүмүүстэй наа. Байна. Байна уу? Аа бата. Байна. За тэгээд энэгээр дахиад улам гоё баталгаажуулаад улам олон дахин хийгээд мартдаггүй гартаа оруулдаг тэгээд юмыг нэг ингэдэг нэг чадамгаа хийдэг болдог шүү дээ. Тийм болтлоо сайхан хөгжүүлээрээ. За энэ илүү дэл оруулжийг нь багшна. Класс руу одоо оруулж. Яг үгүй. Ара гараад явчихсан биз дээ. Сас яг харж байгаа. За асуух юм байвал асуугаад аваарай. Яа илүү дөрөж гэж файл ингэж оруулсан. За өнөөдрийн хичээл ингэж дууслаа. Би бол цаг 20-ийн таймер тавьсан яач ба. За баяртай цаг хөтөлтөө. Багш нь хичээлээр нэлээд оройхон оруулах ба шүү. Одоо шүү цүнхээ цүнхэлж аваад гэрлүүгээ гарлаа. Гэртээ очиод явуулна. За. За баяртай хөтөлтөө. За. За.